Жил бүрийн 2 дугаар сарын 4-ний дэлхийн нийтлэрэ хорт хавдрын эсрэг өдөр болгон тэмдэглэдэг боломжтой. Тэгэхээр энэ өдөр бол өнөөдөр тохиож байна. Хавдарт өвчин судлалын үндсний төв энэ жилийн хорт хавдртай тэмцэх өдрийг хорт хавдрын талаар та юу мэдэх вэ? Өөрөө дөр тэмдэглэж байгаа маа. Тэгэхээр гол нь өнөөдөр хорт хавдрын талаарх олон нийтийн буруу ташаад ойлголтыг арилгах, төөрөгдлийг багасгах зорилгоор одоо энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Монгол улсад жил болгон 4600 орчим хавдрын шин тохиолдол онцлогдж байна л да. Энийг бол энэ бол өнгөрсөн 10 жилд бол байнга өссөн юм гэж байгаа жилэс жилд. Зүгээр нас оролт ус өндөр байгаа. Нэг хүн амын нас оролтын 2 дахь шалтгаан бол хорт хавдар өвчний нас оролт байгаа. Зүгээр Монгол улсад ганц Монгол улсад хавдар өссөн юм гэдэг байгаа. Дэлхийн нийтийн хүн төрөлхтний нийгмийн эрүүл мэндийн нэн толгомцоо асуудал болоод одоо ямар сайнда өнөөдөр 2 сарын жил болгоны 2 сарын 4-нд хорт хавдартай тэмцэх дэлхийн өдрийг тэмдэглэж байгаа юм. Тэгэхээр энэ жилийн дэлхийн өдрийг бол одоо энэ хорт хавдрын талаарх одоо буруу ташаа ойлголт төөрөгдлийн талаар зохион байгуулж байна л да. Дэлхийд дахин хорт хавдрын өвчлөл эрчимтэй нэмэгдэж нас баралтын 2 дугаар шалтгаан болж байна. Тэгэхээр хорт хавдар цаашид буурахгүй байх үгүй юу гэдэг дээр эмч мэрэгчлэнүүд дараах тайлбарыг өгч байна. Хүн амын дундах БЦ вирусын архаг тэгчдийн хувь нь 10% их байгаа байхгүй Монгол улсын хэмжээнд. Тэгэхээр энэ өвчлөл ерөөсө буурахгүй. Дээрээс нь эмнэлгүүдийн онцлогооны чадвар сайжраад гэсэн учраас бас харьцангуй шилбэл 2000 онд онцлогдж ирсэн илэгний хавдртай осууд 2013 онд онцлогдж байгаа илэгний хавдртай осуудыг харьцуулах юм бол хавдрын хэмжээ харьцангуй бага. Тэгэхээр энэ юг илэрхийлж байгаа нь вэ гэхээр эмнэлгийн онцлогооны чадамжуу сайжирч байгаа учраас өвчлөл бас ихсэж байгаа. А дээр нь ерөнхий өвчлөл аягүй их байгаа учраас энэ өвчлөл угаасаа буурах боломж байхгүй. Хорт хавдрыг одоо эмнэлгийн шинжилгээ ухааны үндэслэлтэй эмчилгээс гадна уламжлалт болон бусад өөр төрлийн эм бэлтгэлүүдээр эмчилж байна гэх мэдээллүүд олон нийтийн дунд их байдгаа. Тэгэхээр энэ төөрөгдөл ч гэсэн мэдээж хүмүүсийг янз бүрийн эрг сөрөг үрэг даваарт хүргэдэг юм байна. Бид бол нотлогын тулгуур сангаах ухааны эмчилгээг ярих хэрэгтэй. Нотлогын тулгуур сангаах ухаан. Нотлогын тулгуур сангаах ухаан гэдэг нь жишээлбэл би энэ хүний илэгний хавдартай байхад нь 100 хүнийг би хагалгаа хийгээд хэдэн үр дүнтэй болсон, хэдэн хичнээн жил амьдэрсэн гэдэг ийм репорт дүгнэлт байх хэрэгтэй. Тэгэхээр манайх ард хүн бас их тийм итгэмтгий, тийм аман цохол их дуртай. Тэгээ тэрнээсээ болдог юм яа, айгүй итгээд зарим нэг одоо боломжтой эмчилгээ хийчих боломжтой байсан учраас их харамсалтайгаар одоо юу гэдэг гипноз дуулан ч гэдэг юм эсвэл нэг таан уучинч гэдэг юм ингээд дэмжлүүлчлээ гэдэл ингээд буруу онцлогсноосоо болоод одоо шийдэл хортой хавдар биш байхад тэрийг бүрэн гүйцэд онцлогдоогүй байснаасаа болоод би тэгээ идгэрсэн гэдэг мессежийг бусдаа өгөөд тэр нь яг жинхэнэ хортой хавдартай хүнтэй гай болдог байхгүй. Нөгөөтгөн эмчлэгдэх боломжтой байх үед дэмжлүүлэлгүй нөгөөтгөн дагаж яваад дараа нь 3-6 сарын дараа буцаад ирсэн чинь нөгөө хавдар нь эмчлэгдэх боломжтой үеэс хэтэр явцсан байна. Ийм тохиолдлууд илбэг тохиолдож байна. Энэ бол аюу харамсалтай тохиолдлууд байдаг. Тийм учраас ард иргэдэд зөвлөхөд бол ямар ч байсан гэсэн нарийн мэдлийн эмчээс зөвлөгөө авах хэрэгтэй. Өөр дөрөө биологийн туршилт хийлгэж үзэх болохгүй. Шинжлэх ухаангаар нотлогдсон одоо эмчилгээний аргуудыг хэрэглэх ёстой гэж би одоо нийт хүн ардтай зөвлөгөө өгмөр байна. Зүгээр хорт хавдар илэрсэн үед нь үр дүнгүй янз бүрийн эмчилгээний үр дүнгүй аргыг дагаж явуучаад цаг алдаж болохгүй шүү гэж зөвлөмөр байна.